Ер нь энэ их үсрүүдийн татах, гадаад их үсрүүд татах, энэ татсан их үсрүүдийн төсөл хөтлөлтөд хэрэгжүүлэхтэй холбоотойгоор, санхүүжилттэй холбоотойгоор менежментиг одоо маш муу хийсэн байна гэж хэлэх ч болохчих. Муу хийсэн байна гэж. Энэс нь шалтгаалаад валютаар зээл авсан аж ахуйч байгууллагууд дээр валютын өсөлттэй холбоотойгоор 467 тэрэм дөрний эрсдэл очиж байгаа. 2011 оноос өнөөдөр хүртэл валютын ханш 125% өссөн байна. 125% өссөн байна. Тэр нь валютаар зээл авсан аж ахуйч байгууллагууд чинь нэг хэсэг нь өөрсдөө бас бүтээ байгуулалт ажил хийх санаачилсан, нэг хэсэг нь их хурц засгийн газрын тодорхой одоо шийдвэрээр экспортыг дэмжих, импортыг орлого бүтээгдэхүүн үйлдвэрлэл болгоё гэд ингээд төсөл хэрэгжүүлсэн. Нэг хэсэг нь бол бас багц одоо засгийн газрын захиалгатай гэж хэлж болохгүй. Засгийн газар үйл ажиллагааны хөтөлбөртөд оролцсон томоохон зорилтууд хэрэгжүүлэх гээд. Тэгээ энэ Монгол банк хөгжлийн банкнаас энэ санхүүгийнхээ менежментийг муу одоо ус хийснээс сайн шалтгаалаад энэ одоо аж ахуй нэгжүүд чи үндэсний компаниуд чи үндсэндээ тэгээд маш одоо том ханшны эрсдэлд орчих юм. Бид бол бас гадна талдаа зөв мэдээлэл өгөх ёстой. Асар одоо урт хугацаатай хүү багтай багч хүү өшөөхөн зээлийг л энэ улс төрчд оролцоод өөрсдийн хамаарлын компанид хуугаад авчихсан шиг байх юм яваад байгаа шүү дээ. Газар дээр нөхцөл байдал бол арай өөр л юм байна лээ.